Манай улсын эдийн засгийн хөдөлгөгч хүч болсон зам тээврийн салбарт удирч буй 2018 он түүхэн олон үйл явдал бүтээн байгуулалтын жил байлаа. Шинэ бүхний эхлэл болсон энэ цаг мөчид зам тээврийн салбарын нийт ажилтан албан хаагчдынхаа хийж бүтээсэн өрнөн их амжилтын шилдэгүүдийг алдаршуулъя. Авто тээврийн салбарын 2018 оны онцлог ажлууд Монгол бүгд найрамдах Хятад ард улс, Оросын холбооны улсын засгийн газар хооронд Азийн авто замын сүлжээгээр олон улсын авто тээвэрлэлт гүйцэтгэх тухай засгийн газар хоорондын хэлэлцээрийг улсын их хурлын 2018 оны 4-р сарын 12-ны нэгдсэн чуулганаар сойрхон батлав. Монгол улсын засгийн газар 2018 оны 10-р сарын 24-ний өдрийн 321-р тогтоолоор төрөөс авто тээврийн салбарт баримтлах бодлогын баримтгчийг батлагдав. Монгол улсын засгийн газрын 2018 оны нийслэлийн нийтийн тээвэрт байгаль орчин дээлтэй цахилгаан автобус нэвтрүүлэх туршилт хийх тухай 122 дугаар тогтоолын хэрэгжилтийг ханган Мон 30 загварын их багтаамжийн 2 цахилгаан автобусыг Монгол улсад анх удаа үйлдвэрлэн хүлээн авлаа. Авто тээврээр олон улсын хэмжээнд ачаа зорчигч тээвэрлэх тухай Монгол улсын засгийн газар, Унгар улсын засгийн газар хоорондын хэлэлцээрт 2018 оны 11-р сарын 21-ний өдөр хоёр тал гарыг үсэг зурв. Олон улсын тээврийн эрх зүйн орчинг бүрдүүлэх ажлын хүрээнд бүгд найрамдах Польш, Чех, Гүрж, Словак, Литв, холбооны бүгд найрамдах Герман зэрэг улстай авто замаар олон улсын ачаа зорчигч тээвэрлэлт гүйцэтгэх тухай засгийн газар хоорондын хэлэлцээрийн эхлэлийг тавилаа. Байгаль орчинд ээлтэй тээвэр сэдвт засгийн газар хоорондын 11 дахь удаагийн олон улсын чуулганыг барилга хот байгуулалтын яам, гадаад хэргийн яамтай хамтран 2018 оны 10-р сарын 2-ноос 5-ны өдрүүдэд Монгол улсад анх удаа амжилттай зохион байгууллаа. Азийн хөгжлийн банкны техникийн тусламжлалцааны хүрээнд замын хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах бодлого, хэрэгжүүлэх үйл ажиллагааны төлөвлөгөө боловсруулах TA9137 Монгол улсын тээврийн ухаалаг системийн бодлого, хэрэгжүүлэх үйл ажиллагааны төлөвлөгөө боловсруулах TA9131 мон төслүүдийг амжилттай хэрэгжүүлв. Авто тээврийн хэрэгслийн бүртгэл хөтлөх, улсын дугаар олгох журмыг зам тээврийн хөгжлийн сайдын 2018 оны 9-р сарын 6-ны өдрийн 192 дугаар тушаалаар батлуулав. Төр, хувийн хэвшлийн түншлэлийн хүрээнд Төв аймгийн Лүн, Баян Чандман, Ховд аймгийн Дэрэм суманд авто замын дагуух үйлчилгээний барилга байгууламжийг Хинтээ аймгийн Өндөр хаан, Дорногов аймгийн Сайншанд суманд тус автобуудлын барилгуудыг барьж ашиглалтанд орууллаа. Түүнчлэн Өмнөговь аймгийн Хамбогд, Цогцэцэн сумдад авто замын дагуух үйлчилгээний барилга байгууламжийн барилга угсралтын ажлаа эхлүүлээд байна. Авто замын салбарын 2018 оны онцлог ажлууд. Авто замын салбарын удирдах ажилтны зөвлөгөөнийг авто замын чанар, үр ашиг сэдвийн хүрээнд амжилттай зохион байгуулав. 2018 онд олон улс улсын чанартай нийт 1030.2 км хатуу хүчирттэй авто замын бүтээн байгуулалтын ажлыг хэрэгжүүлж, үүнээс 180.3 км хатуу хүчирттэй авто замыг улсын ашиглалтанд хүлээн авч, нийт 297.5 км хатуу хүчирттэй авто замын барилгын ажлыг бүрэн дуусгаж, авто замын тээврийн хэрэгслийн хөдөлгөөнийг нээгээд байна. Монгол улс дахь анхны хурдны авто замын бүтээн байгуулалтын ажил болох Хөшигтийн хөндийн олон улсын шинэ нисэх онгоцны буудлыг Улаанбаатар хоттой холбох 32.2 км, 2 урсгал 6 гигнэ бүхий хурдны замын барилгын ажил амжилттай хэрэгжиж 2018 онд нийт ажлын 95 гаруй хувийг хийж гүйцэтгэлээ. Нийслэл Улаанбаатар хотын авто замын сүлжээг өргөтгөж, замын хөдөлгөөний нэвтрүүлэх чадварыг дээшлүүлж, төгжрлийг бууруулах зорилгоор хотын гол гудамж зам, төмөр зам дээгүүр гүүрэн гарц, олон түвшний огтлцол барих зорилтын хүрээнд 4 хэсэгт гүүрэн гарц барих томоохон бүтээн байгуулалтын ажлыг олон улсын жишгт нийцсэн төлөвлөлтийн дагуу гүйцэтгэж байна. Бүс орон нутгийн хөгжлийг дэмжих, ард иргэдийн ая тухтай амьдрах орчин нөхцөлийг бүрдүүлэх хүрээнд 2018 онд нийт 35.6 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар 50 төсөл арга хэмжээг хэрэгжүүлснээс 10 төсөл арга хэмжээний 36.4 км авто зам, 202.4 метрийн урттай төмөр бетон гүүрийг тус улсын ашиглалтанд оруулаад байна.
Бүс нутгийн автозам хөгжүүлэх засвар арчлалтын төслийн 1-р үе шатны төслөөр Улаанбаатар дархан Алтан булаг чиглэлийн одоо байгаа автозамд их засвар шинжилэлт хийхээр төлөвлөн холбогдох бэлтгэл ажлыг ханган ажиллалаа. Автозамын тухай хуулийн шинжилсэн найруулга 2017 онд улсын их хурлаар батлагдсантай холбогдуулан хуулийг дагаж мөрдөх нийт 11 журмын төслийг 2018 онд боловсруулж зам тээврийн хөгжлийн сайдын тушаалаар баталлаа. Автозамын сүлжээний аюулгүй байдлыг хангах, үйлчилгээний чанарыг сайжруулах зорилтын хүрээнд 2018 онд автозамын сүлжээний тэмдэглэгийг сайжруулах аяныг зохион байгуулав. Автозамын салбарт орчин үеийн дэвширтэд технологи нэвтрүүлэх зорилтын хүрээнд Автозам Экспо 2018 олон улсын үзэсгэлэн Баг хурлыг 2018 оны 3 дугаар сарын 19-ноос 20-ны өдрүүдэд амжилттай зохион байгууллаа. Агаарын тээврийн салбарын 2018 оны онцлог ажлууд. Дэлхийн худалдааны байгууллагын иргэний агаарын хөлгийн худалдааны хэлэлцээрт нэгдэн орж, энэхүү хэлэлцээрийн дагуу иргэний зориулттай агаарын хөлөг, түүний данг, бүрэлдэхүүн хэсгийг худалдааны татвар хураамжаас чөлөөлөх, худалдаанд хайлбай саад бэрхшээлийг арилгах олон улсын эрх зүйн зохицуулалтыг бүрдүүллээ. Төрөөс иргэний нисхийн салбарт 2020 он хүртэл баримтлах бодлогод өөрчлөлт оруулж, улсын их хурлын 2018 оны 6 дугаар сарын 29-ний 72 дугаар тогтоолоор батлуулав. Агаарын цаг нисгэд ашиглах тухай ерөнхий журмыг засгийн газрын 2018 оны 2 дугаар сарын 14-ний өдрийн 52 дугаар тогтоолоор батлуулав. Агаарын харилцааны тухай засгийн газар хоорондын хэлэлцээрийг бүгд найрамдах Мальта улсад, бүгд найрамдах Чех улс, Люксембургийн их гүнт улс, Камбожийн вант улс, Мьянмарын холбооны бүгд найрамдах улсын засгийн газартай тус байгуулснаар Монгол улс 42 улстай агаарын харилцаа өргөжүүлэх эрх зүйн зохицуулалт бүрдлээ. Ерөнхий зориултын нисхийг хөгжүүлэх хөтөлбөрийг засгийн газрын 5 дугаар сарын 2-ны өдрийн 120 дугаар тогтоолоор батлуулав. Нисэлгийн хөтөлбөрийн удирдлагын үйлчилгээнд ADS-B системийг нэвтрүүлж, дамжин өнгөрөх нисэлгийн тоог нэмэгдүүлснээр улсын төсөв төвлөрүүлэх навигацийн орлого өслөө. 2018 оны 12 дугаар сарын 25-ны өдрийн байдлаар 121,868 агаарын хөлөг Монгол улсын агаарын зайгаар нэвтрэн өнгөрлөө. Япон улсын засгийн газрын хөнгөлөлттэй зээлийн хөрөнгөөр Улаанбаатар хотын олон улсын нисэх онгоцны шинэ буудлын менежмент төслийг хэрэгжүүлэх хамтарсан хуулийн этгээдийн Монголын болон Японы талын хувь эзэмшлийг тогтоож, Монголын талын хувь эзэмших хөшигтийн хөндийн нисэх онгоцны буудал төрийн өмчит компани байгууллаа. Уг бүтээн байгуулалтын хүрээнд баригдсан иж бүрэн 31 барилга байгууламж, тоног төхөөрөмж, машин механизмыг ашиглалтанд хүлээн аваад байна. Агаарын тээврийн Хүннү Эйр компани нь Улаанбаатар, Улаанууд, Манжуур чиглэлд 7 хоногт 2 удаа 5 дугаар эрхийн нислэг үйлдэж эхэллээ. Хинти аймгийн өндөр хаан нисэх онгоцны буудлыг шинжилэн барих төслийг Арабын эдийн засгийн Кувейтийн сангийн буцалтгүй тусламжийн хөрөнгөөр хэрэгжүүлэхээр шийдвэрлэв. Агаарын тээврийн либералчлал иргэний нисхийн салбарын шинжилгээ сэдэв зөвлөгөөнийг 2018 оны 3 дугаар сарын 19-ний өдөр амжилттай зохион байгууллаа. Төмөр зам Далайн тээврийн салбарын 2018 оны онцлог ажлууд. Төмөр замаар дамжин өнгөрөх ачаа тээвэрлэх нөхцөлийн тухай Монгол улсын засгийн газар, Оросын холбооны улсын засгийн газар хоорондын хэлэлцээрийг байгуулав. Ингэснээр Оросын төмөр замууд нээлттэй хувьцаат нийгэмлэгээс Монголын дамжин өнгөрөх ачаанд олгож буй тарифын хөнгөлөлтийг 25 жилийн хугацаанд баталгаажуулан уул уурхайн олборлох, боловсруулах үйлдвэрлэлийн бүтээгдэхүүний экспортын үнийн өрсөлдөх чадварыг дээшлүүлж, урт хугацаанд тогтвортой үйл ажиллагаа явуулах таатай нөхцөлийг бүрдүүлж чадлаа. Төрөөс төмөр замын тээврийн талаар баримтлах бодлогод нэмэлт өөрчлөлт оруулж, шинэ төмөр замын төслүүдэд зүүн баян ханги чиглэлийн 280 км, Эрдэнэт арт суурь чиглэлийн 780 км төмөр замыг нэмж тусгалаа. Монгол улсын нутгаар дамжин өнгөрөх төмөр замын ачаа тээврийн хэмжээг нэмэгдүүлэх зорилгоор Транзит Монгол 2018 форумыг 2018 оны 4 дугаар сарын 18-нд Оросын холбооны улсын Москва хотноо амжилттай зохион байгууллаа. Монгол улс төмөр замын салбар үүсч хөгжсөний 80 жилийн ойн хүрээнд төмөр замын хөгжил салбарын ажилтнуудын нийгмийн асуудал сэдэвт үндэсний зөвлөгөөнийг амжилттай зохион байгуулав. Дорногов аймгийн замын үүд сумын нутаг дэвсгэрт байрлах бүс нутгийг хөгжүүлэх логистикийн төв төсөл амжилттай хэрэгжив.
Энэхүү төсөл хэрэгжижснээр Хятад Монгол Оросын эдийн засгийн коридорыг хөгжүүлэх, бүс нутгийн худалдааны эргэлт сайжруулахад чухал хувь нэмэр үзүүлнэ. Бүгд найрамдах Хятад ард улстай хамтран Тяньжин хотын Дунзян чөлөөт помпын бүсэд тээвэр логистикийн төв байгуулах ажлыг эрчимжүүлэв. 5 толгой гашуун сухай чиглэлийн төмөр замын барилгын ажлыг үргэлжлүүлэх, 5 толгой төмөр зам хувьцаат компанийг байгуулах, нарийн сухайд шивээ хүрэн чиглэлийн төмөр замын тээзүүг бэлэн болгож барилгын ажлыг эхлүүлэх, шивээ хүрэн төмөр зам хувьцаат компани байгуулах асуудлыг засгийн газрын хуралдаанаар тус шийдвэрлэв. Монгол Оросын хувь нийлүүлсэн Улаанбаатар төмөр зам нийгэмлэгэн суурь бүтцийн хүчин чадлаа бүрэн дүүрэн ашиглаж 2018 онд 24 сая тонн ачаа тээвэрлэж түүхэн амжилтыг тогтоогоод байна. Төмөр замын тээврийн салбарыг олон улсын 5 стандартыг батлуулсан. Далай ашиглалт, усан замын тээврийн салбарт дагаж мөрдөх 3, 4, 2 журмыг тус боловсруулад байна. Та бүхний бүтээсэн их ажил хурдтай, ажилтан бүрийн тусдуулж буй хөлсний үнцэнтэй тэнцэх их хөгжлийг улс оронд маань авчирч байгаад талархснаа илэрхийлье. Хөгжлийн төлөөх бидний үйл хэрэг зогсолтгүй үргэлжлэх болно.